Монгол улс төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгаас шилжиж, зах зээлийн эдийн засаг, эрх зүйд төрийг байгуулж, хүний эрх эрх чөлөөг дэлгэсэн үзэл баримтлалыг үндсэн хууль болон бусад хууль тогтоомжинд тусгаад 20 гаруй жилийн өнгөрч байна. Үүн дотор хүний эрх эрх чөлөө тодор яригдах зүйлсийн нэг гарцаагүй мөн бөгөөд жам ёсны эрх мөн юм. Олон улсын жам ёсны эрх дотроо хоригдлолтой харьцах наад захын жишиг дүрэн байдаг байна. Үүнд нь Монгол улс элсэн орсон байдаг байна. Монгол улсын хэмжээнд өнөөдрийн байдлаар 28 цагдан хорих байр, цагдан хорих үйл ажиллагаа явуулж байна. Үүн дотроо хоёр хэсэгтэй бөгөөд Улаанбаатар хотод цагдан хорих төв үйл ажиллагаагаа явуулдаг байна. Цагдан хорих хуучин байрнууд нь тухайн үеийн нөхцөл байдлаас хамааран чанарын болон орчин нөхцөлийн байдлыг хангалттай сайн хангаж чадаагүй объектууд байсан байна. Олон улсын өмнө бол үүргээ хүлээе, тийм ээ. Бид бол бас үндсэн хуулиар баримжаа авсан хүний эрх хөрчлөөг дээдлэе, жам ёсны эрхийн дээдлэе гэсэн энэ үүднээс бол ингээд шатаараатай ингээд одоо нийгмийн эдийн засгийнхаа байдлаас хамаарат ингээд цагдаа орох хариудыг засаад явж байгаа юм. За улсын хэмжээнд таахан мэдж байгаа ерөнхийдөө бол ийм 28 цагдаа орох юм байр байгаа юм. Энэ дотроос бол хоёр хэсэгтэй нэг цагдаа орох төв гэдэг 461 доор ингээд Улаанбаатар хотод байдаг. Энэ бол хамгийн анх одоо энэ хүний эрхийг хангасан олон улсын жишээ ойрцсон ийм цагдаа орох байр болсон. Аймагуудад бол энэ цагдаа орох байрууд бол баригдаад явж байгаа юм. За энэ жил бол манай байгууллага бол төр засгаас бол ингээд 6 цагдаа орох байрыг та шинээр ашиглалтанд өгөхөөр юм төлөвөтэй явж байгаа. За энэ бол хоёр дахь цагдаа орох байр. Хамгийн ихний цагдаа орох нь сая Дорнотод нээлттэйсэн, түрүү сард нээлттэйсэн. Дорнотын бол энэ цагдаагийн хэлцээхэн бодвол байсан юм. Тэр бодволоос дээшээ гаргаад одоо яг энэ шиг юм орчин нөхцөл бүрдсэн аймагт. За хөвсгөл ингээ хоёр дахь нь болж байгаа юм. Гуравт нь бол дунд говьд болж байна. Увсад одоо ингээ баригдаад дуусч байна. Говь алтад баригдаад дуусч байна. Зүү хараад. Ингээ 6 цагдаа орох байр бол ямар нэгэн байдлаас бодволоос гараад дунд говь гэх юм бол жишээл гаражийн барилгыг цагдаа орох байр болгоцсон. Говь алтаа бол одоо мөн потолд байсныг дээш харахад яг ийм орчинд орулж байгаа. Ингээд төр засаг маань бол одоо өмнө тавьсан зорилготой биелүүлээд энэ жилдээ манай байгууллага биелүүлээд ингээд явж байгаа. За улсын хэмжээнд бол ярих юм бол одоо нэг ийм шаардлага хангаагүй нэг 5 цагдаа орох байр бол яригдж байгаа юм. Цагдан хорих байрууд дээр дараах шаардлагууд тавигддаг байна. Үүнд агааржуулалтын болон чийгшлийн хэмжээ тодорхой төвшөнд байх. Гэрэлтүүлгийн хэмжээ нь байгалийн гэрэл ороод 10 кал хэмжээтэй. Сонин сэтгүүл уншихад харагдах байдал хангалттай сайн байх. Хоригдож буй хүмүүсийн хоол хүнс тодорхой стандартын килокалорто байх. Ямар нэгэн дарамт шахалтгүйгээр хоригдогч хэрэгээ шийтгүүлэх гэсэн шаардлагууд тавигдж, үүний дагуу хөдөө орон нутагт цагдан хорих байрыг барьж байгуулдаг байна. Хөвсгөл аймагт ашиглалтанд орж байгаа энэхүү цагдан хорих байр нь шүүхэн шийдвэргүй гүцэтгэх ерөнхий газрын дотоод орлогын их үсвэрээр 750 сая төгрөгийн төсөвт өртөгдөгөр А, Б гэсэн хоёр корпусаас бүрдэх бөгөөд зойрын давхартайгаа 4 давхар дотоо гараж болон албан хаагчдын 14 өрөөтэй цагдан хорих байрын шүршүүр, угаалга, индүүний өрөө, хүнсний агуулах, гал догоо, цагдан хорих 22 камер албан хаагчдын 5 өрөөтэй баригдсан байна. Шинэ 91 онд Төвшил аймагт анх байгуулагдсан. Тэрнээс хойш ер нь тэгээд анда төрийн сим байр тэгээд яг өөр юм гисэн албан контор байхгүй. Тав хүн мэдчихээд гуйчин байр бол бас шаардлага авахгүй. Ийм байртай байсан. Тэгээд энэ жил шүүхэн шийдвэрлэх үйл хэрэг газрын дотоод санхүүжилт хэрэгэд албаны контор мөн цагдаа орох байр ишлэнд орлоо. Энэ цагдаа орох бол ер нь хамгийн гол хүний эрхийн наацхан хэрэгцээг хангасан. Олон улсын шиг нийцсэн ийм байр байсан байгаа. Нийт 84 үний хөтлөмжтэй 22 хөрхөрөтэй. Тэгээд ер нь дулаан цэвэр хөхөр бас бүгдийн төвийн шугамд холбогдсон. Ойрдогчдын одоо усан дорох угаалгын дүүдлэг бүх наацхан хэрэгцээг хангасан байдлаар шийдсэн юм барьлах байна. За яг манай онцлог бол ер нь бос төвлөрсөн ойрхот албатуудтай адилхан одоо шийдвэр гүйцэтгэл, иргэний шийдвэр гүйцэтгэл болон хорих анги цагдаа орох байр мөн уурхаан үйл төрөл гэсэн юм дүнцэн дөрвөн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Бос төвлөрсөн орнуудын том ойрхот хэл нэгтэй. Иймхүү Хөвсгөл аймаг орчин үеийн чанар стандартын шаардлагыг бүрэн хангасан хүний эрх хөдөлгөөг дээдлсэн цагдан хорих шинэ байртай боллоо.